мөнгө хүн мөн л ус. Таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас өөрсдийн хүн хэн байсан, хэн байгаагаа, хэн байх ёстой урван цаг үеэр мэдэрч чаддаг. Энэхүү урлаг үгүйгээр, хайлбаргүйгээр зүрхэн дойр хүрдэг. Бидний түүх, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлаг хүндлэн цэгнэж өргөн мандуулцгаая. 2022 оны 10-р сарын 27-28-нд 19 цагаас үндэсний урлагийн их театрын тайлсна. Монгол Үг Саатан Мино. Сугаа солилгоо бидэнтэй хамтгаа үзэж та бүхэндээ баярлалаа. Coffee with Zain нэвтрүүлэг маань үргэлжлээд үзэж та бүхэндээ дараагийнхаа хүндтэй зочдыг танилцуулахад бэлэн боллоо. Ингээд студиуд маань үндэсний урлагийн их театрын хөгжимчин соёлын тэргүүний ажилтан Жүрмэд дорж, за үндэсний их урлагийн театрын бүжигчин соёлын тэргүүний ажилтан Бямба болон за уртын дуучин Бямба дорж нар маань хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхэндээ өглөөний мэндийг дэвшүүлээ. Энэ өглөөгөөс бидэнтэй өгч жаад баярлалаа. За өглөөний мэнд төргүй. За үндэсний урлагийн их театр өвөл цагийнхаа нээлтийг хийж бас их сайхан тоглолтыг зохион байгуулах гэж байгаа гэсэн мэдээг аваад бас таагурыгаа студидтэй уурж үзэгчдэд бас хүндтэй мэдээллийг дамжуулах үүргийг хүлээн авлаа. Тэгэхээр таагуру маань энэхүү сайхан тоглолтынхаа тухай бас мэдээллийг дамжуулаач. За 2022 оны одоо өвөл цагийн нээлт үндэсний урлагийн их театрын өвөл цагийн нээлт одоо энэ сарын 27-28 болох гэж байна. Энэ тоглолтын гол онцлог бол одоо бүжгийн одоо чуулбруудаар тийм ба бүжгийн чуулбруудаар одоо төрийн сорхолт хөдөлмөрийн баатар Сэвжидийн Сөхбаатар гоон одоо дэгэлсэн найруулсан найруулсан тийм бүжгийн чуулбруудаар тэгэхээр нэг чуулбар гэдэг чинь дотроо маш олон үндэстнээс бүтсэн байдаг. Тэгэхээр эхлээд Монгол бүжгийн чуулбараар эхэлнэ тийм. Тэгээд дараа нь торгууд бүжгийн чуулгаар Зүү Монгол халах энэ төргээд шин одоо хийж байгаа хуучин хийсэн бүх одоо чуулбруудаар бүтсэн тийм тоогт болох гэж байна. Тэр бол маш одоо сонирхолтой. Дууч жишээлбэл Бямба бүжгэлж байгаа шүү дээ тий. Тий шээ одоо манай үндэсний урлагийн их театрын Норбанцтай нэрмжт одоо дууны албаны хамт олон маань нийт дуучид маань одоо бас бүжгэлж одоо бас энэхүү том концертэнд одоо бас тийм ээ. Бас тодорхой хэмжээний том байр суурийг эзэлсэн одоо эн бас сонирхолтой бусад одоо бүгд нэг цуваа номерууд бас байдаг шүү дээ тоглолтууд. Яа тэрийг бодвол бас ингээд арай жоохон шинэлэг хуучны ардын дуунуудыг одоо сэргийн дуус ийм их сайхан тоглолт болох гэж байгаа. Бас нийт үзэгчдийг Монголын ард түмний хүрэлцэн гэхийг бас урьж байна. Аа дуучид бүжгэлнэ гэхлээр үзэгчдэд маань бас нэлээд том бэлэг барьж байна тий. Тэгэлгүй байх. Тий. Дуулахаа хажуугаа дуулж байхдаа бас бүжгэлнэ гэсэн үг. Тэгээд энэхүү тоглолт маань одоо энэ 10 сарын 27-28-нд тэгээд манай үндэсний урлагийн их театрын маань зүүн юм аа бүжиг дэглэж Сэвжидийн нэрэмжит бүжгийн чуулга маань бүрэн бүрэлдэхүүнээрээ за Норбанц тухайн нэрэмжит уртын дуучит маань бүрэн бүрэлдэхүүнээрээ Монгол төрийн их найрал хөгжимчт маань бас бүрэн бүрэлдэхүүнээрээ манай үндэсний урлагийн их театрын маань бас 200 баг 300 гаруй уран бүтээлчтэй тайз гэрэл арийн альпны маань уран бүтээлчтэй ингээд бүрэн бүрэлдэхүүнээрээ тоглоход одоо ер нь бэлэн болцсон байгаа. Тэгээд гол онцлог нь гэх юм бол одоо энэ Монгол Үг Саатан Мино гэсэн нэртэй. Тэгээд манай энэ дэлхийн өнцөг булан мөрт байгаа оршин сууж амьдарч байгаа тий. Энэ Монгол Үг Саатан энэ тэр хүн болгоныхаа Монгол Үг Саатан, Монгол туурхтан, Монгол үндэстэн тэр олон сайхан хүмүүсийнхаа ёс заншил, соёл, ахыг харуулсан тийм сайхан одоо тэр ахыгийн урлагийн сайхан тансаг уран яруугаар одоо харуулсан тийм цогц бүтээл болж байгаа. Тэг үнэхээр бас гоё. Одоо дотроо байгаа бид нэр өөрсдөө уран бүтээлчтэн мөртлөө хэлэл уяраал өөрсдөө ингээл айгүй гоё юм амгшилтайгаар ингээд тоглоноо. Тэгээ та бүхэн бас хүрэлцэн ирж үзээрэй гэж хэлмээр байна. Тэгэлгүй яг нэрнээсээ ахуулаад хүртэл шал өөр тийм. Энэ ер нь бол үндэсний урлагийн их театрын хийх ер нь тоглолт л тоо. Өөр бол одоо морь урамчлуулагч гэх юм уу өөр байгууллагууд бол ер нь хийх боломжгүй. Ерөөсөө нэг бүжгийн чуулбар гэдэг чинь маш олон үндэст, маш олон уран бүтээлчд орж байгаа. Тэгээд тэр дотор бол олон үндэстний ястна магтан дуулж байна. Бүжгийн хөдөлгөөнөөр илэрхийлж байна, дуулж байна, хөгжимч дор хөгжимч байна. А тэгэхээр өөр байгууллагууд бол манай хийх ёстой ажил ерөөсөө зөвхөн манай хийх ёстой ажил. Гэхдээ бүр олон бүжгийн чуулбаруудаар л одоо
халах зүү Монгол энэ шинэ бүжгийн чуулбарууд орж иж байгаа. Хөгжмийн цохолч Бервуа хөгжмийн тал дээр бол одоо манай хуучин хөгжмийн цохолчтоос ахуулаад шинэ одоо бэлэг жаргалхуйн сургууль сүйтэй сүлд урлагийн гавц төлөвтөн Бервуагийн хариусан халах одоо тэр зүү Монгол тийм халах товчоо Бямбаяр бас хөгжмийн цохолчийн тим одоо шилдэг хөгжмийн цохолчтоос орсон одоо манай л одоо яг л манайхал хийх. Ер нь манайх бол одоо үндэсний урлагийн театр бол ер нь бол үндэсний бол урлагийн өнгө төрхийг бол тогтоож явдаг байгууллага шүү дээ. Тийм учраас манайх л одоо хийдэг. Гэтэл бас нэлээд том хэмжээний ур бүтээлийг барих гэж байна. Энэ зорилго тийм. Одоо үндэсний урлагаа түгээн дэлгэрүүлэх, өвлөн үлдээх гэсэн сайхан зорилгын хүрээнд нөхөө сайхан ур бүтээлээ төлөвлөх нь бэлэн болж байна. За тэгэлгээ яг хөдөлтөр үзэгчд манаас дэлгэцэн даваар гарч байгаа мэдээллийг хүлээн авч байгаах гэдэг тэтгэлтэй энэ үндэсний урлагийн театрын өвөл цагийн нээлтийн Монгол Өксаатан минут тоглолт за энэ сарын 27-28 19 цагт үндэсний урлагийн театртаа болноо гэдэг нөхөн мэдээллийг авч байгаа. Дэлгэцэн даваар гарч байгаа хуцаа дараа та бүхэн манай холбогдоо одоо тасалбарын тухай мэдээлэл зэрэг тоглолтод бас ямар уран бүтээлч оролцох уу гэх мэт л өөрөө одоо авах сонирхолтойгоо мэдээлэлд авах боломжтой. Тэгэхээр хэдүүлээс тасалбарынхаа тухай яриа. За тасалбарын хувьд 30,000, 40,000, 60,000 гэдэг одоо суудлынхаа одоо байршлаас хамаарсан төлбөрийн үнэтэй байгаа юм билээ. Тэгээд тикет зэгийн мен дээр одоо хадгалагдсан. Касан дээрээ. Тэгэхээр ер нь ал одоо нөгөө онлайн амралц учраас шууд тикет зэгийн мен дээр авчихад бол бүрэн боломжтой болсон. Үн ч ихсэн их боломж байна тий. Энэ том тоглолтыг бас ийм үнээр үзэн гэдэг чинь бас их ховор завшаа шүү дээ. Тэгэхээр үзэгчдээ бас энэ хүү сайхан тоглолтыг үзээрэй гэж уриалж байна. За тэгэхээр гуруула төр тоглолтынхаа ярианаас авсарлаад өмнө нь та бүхэн манд бас хуваараа бас ямар уран бүтээлүүдийг хийв, мөн үндэсний урлагийн театр маань өвөл цагийн нээлтийн тоглолтоос өмнө ямар бүтээлүүд гаргав гэх зэрэг яриан даа. За би ярих уу? Шууд тандруулах. За өмнө нь бид нар ер нь бол энэ жил бол үндэсний урлагийн их театрын төрийн их найрал гэдэг одоо манай үндэсний хөгжмийн их найрлын хамт олон байгаа. Үндэсний хөгжмийн их найрлын одоо энэ жил бол 60 жилийн оолж байгаа. Аа найрлынхаа хувьд бол одоо бид нар энэ жил 60 жилийн ой угтах дараалсан тоглолтуудыг хийгээд явж байгаа. Аа гоцлог хөгжмийн цэнц сүрэнгийн тоглолтыг хийцэн байна. Одоо ингээд өвөл цагийн нээлтийн дараа бид нар гоцлог хөгжмийн тоглолт одоо гоцлог хөгжмчт гэхээр тэр нэг үндэсний хөгжим хуучир ёочин ятаг бүх хөгжмийн зэмсгүүд гоцлоно гэсэн үг. Тэгээд одоо энэ хөгжмөр одоо хуучир хөгжмөр жишээлбэл яаж дуурдаг одоо өнөөдөр ямар хэмжээнд хүрсэн байгаа гэдгийг одоо тодорхойлох тийм тоглолт болно. А дараа нь 12 сарын эхний 7 өдөрт үндэсний найрал хөгжмийн гала тоглолт болно. Тэгээд энэ жил бол одоо ингээд 62 онд одоо анх үндэсний найрал хөгжим би болоод тоглолтоо хийснээс хойш л одоо 60 жил болчихжээ. 60 жилийн дараа бол одоо иймэрхүү төвшөнд хөгжсөн байна гэдэг одоо тийм тоглолтыг хийх гэж байгаа да тий. Тий. За саяхан 9 сард манай үндэсний урлагийн их театр манаас ЮНЕСКОгийн тайзан дээр тоглолцоод ирсэн байгаа. Юу тийм шүү дээ. Тэгээд маш том тоглолт болсон. Тэгээд 2-3 орноор тий Бэлэг. Тэгээд энэ Францынхан бас одоо маш олон одоо жижиг хотуудаар бид бас тоглолцоод ирсэн. Тэгээд бас бидний хувьд бол энэ жилийн хамгийн том одоо тоглолтуудын нэг шүү. Тэгээд үнэхээр бас тэр ЮНЕСКОд бол дэлхийн маш олон хүмүүс ирж хүрэлцэн ирж үзсэн. Дээрэс нь хамгийн тэр гоё онцлог зүйл нь гэх юм бол ЮНЕСКОд бүртгүүлсэн тэр бүх одоо хөгжим, бүжиг, бие биелгээ тий тэр болгоныг тэр тоглолтондаа ингэж одоо шингээж өгсөн тийм сайхан тоглолт болсон. Тэгээд одоо тэр маань бол тий бидний бас нэг одоо уран бүтээлчд бидний маань бас тий ЮНЕСКОгийн тайзнаар гарсан гэдэг бол бас нэг сайхан тийм бахархал юм болов. Тэгэлэг байх үү те бас их үндтэй тайзан дээр тэр болгон гараад авах бас. Тэгээ үзөгчд маш сайхан үйлдэл. Сайхан үйлдэл байсан. Үзөгчд ер нь пиг дүүрэн байсан. Тэгээд бид нар ч одоо сүүл үед ихвчлэн бүжгийн хөгжмийг нөгөө цаанаас нь хөгжим тавиад панорамтай явдаг гэсэн бол бид нар сая яг амдаараа тоглосон. Ер нь бүх хөгжим эхнээсээ дуустлаа амдаараа тоглоод. Хөгжимч дуулсан ч бид нар ард нь хөгжимчл өгдөг, бүжгэлсэн ч хөгжим төгчл байдаг. Тэгээд урлагийн гавцт Бервагийн тэр ихнүүдэл гээд нэг
цохол байгуулалт тогтмол минь амар. Тэн дээр нөгөө ЮНЕСКОгийн батлсан одоо манай чинь 10-а дүү байна уу? Тийм. 10-а дүү уртын дүү, хөөми, морин хуур, цуур. Тэгэл одоо морин хуур, тэг би биелгийн тэр. Тэд бүгдээр орсон тэр намыг бас ЮНЕСКОгийн тайзан дээр тогсноор бас онцлог болсон. Мөн одоо Монголын одоо урлаг одоо тийч ЮНЕСКОгийн тайзан дээр орон орны тогт болдог юм байна л да. Тэгэхээр манайх бол хамаагүй үнэхээр онцлог байлаа гэж. Тийм. Үлдвэлтэн төрсэн байлээ. Яг ч нэг Монголын маань өв соёл ардын язгуур урлагийн хүртэл нэг бус орныхоос онцгойлж идэг ялгарч байдаг учраас хүмүүст хүрэх сэтгэл нь хүртэл шал өөр байсан бах гэж бодож байна. Сая одоо ингээд бас Улаанбаатар хотод маань одоо мэргэжлийн урлагийн бүх одоо том байгууллагууд маань одоо хинхи одоо 21 аймгийнхаа бас мэргэжлийн урлагийн байгууллагуудаас Хөгжим драмын театруудад одоо бас ингэ нэг чиглэлээ өгөөд ингэ тодорхой зүйлүүдээ бас ингэж одоо үйл цагийн нээлт болгож одоо бас ингэж чиглэл бас ингэж гаргадаг одоо ийм заншилтай шүү дээ. А тэр утгаараа одоо бас Монгол Улсын үндэсний урлагийн их театр одоо хөдөөр нутгуудын театруудаа бас одоо ингэ чиглэл хандлагын зорилгоор бас иймэрхүү том хэмжээний юм концерт хийж байгаа нь бас нийт одоо Улаанбаатар хотод байгаа одоо залуу үе одоо миний үеийн залуучууд одоо артын дуу, уртын дуу, одоо Монгол бүжиг, Монгол хөгжмийн одоо үндэсний их найрлын талаар бас тодорхой хэмжээний бас мэдлэгийг одоо бас авах ийм сайхан боломж гэж бас харж байгаа юм. Аа жил болгон одоо өдөр болгон бас иймэрхүү сайхан ийм тоглолтууд бас ингээ гараад байх гэдэг бол одоо бас хэцүү бас энэ асар их олон хүний одоо уран бүтээлийн бас ийм чин сэтгэлийн ийм зорилгын үүднээс бас ингэж тавигддаг учраас өдрө болгоо энэ тоглолт одоо тоглогдоод байна гэдэг бол маш хэцүү шүү дээ. А тийм учраас одоо нийт залуучуудаа уриалал хэлэхэд одоо 27, 28-ны өдрүүд та бүхэн Монгол хүн болж төрснөөрөө бахархах бас ийм хөө сайхныг хоёр сайхан бахархлын өдөр бас тогож байна гэж бас дотоод бас хөө хүнийхээ үүднээс бас харж байгаа. Хоёрхан удаа тоглогдно гэхээр хүмүүс манд бас яарвчлан билетээ захиалаад үзэхгүй бол бас хурдан дуусах магадлалтай тий. Одоо л ихэд бид нэрийг үзэж байгаа хүмүүсээс плетээ захиалаад худалдаа авалт хийгээд явж байгаа учраас үзэгч та бүхэн манаас плет захиалга дээр амжиж бас захиалга хийж тоглолтоо үзээрэй гэдэг бас дахин уриалъя. Сая бас та хэллээ шүү дээ нөгөө залуу үе маань ингээ уртын дуугаа дуулдаг болж эхлэж гээд ингээ сонирхдаг болж байна гэдэг маань бас их Монгол улс одоо нөгөө өв соёлоо соёлын өвөө хамгаалж хадгалж авч үлдэж чадчихжээ. За магадгүй та гур маань ч гэсэн одоо энэ хөө сайхан язгуур урлагаас сурталчлан таниулаад түгэн дэлгэрүүлээд явах энэ их үйлсийг хийж байгаа учраас одоо нөгөө зэт үеийнхэн гэж яриад байгаа тий. Тэд нар маань хүртэл нөгөө одоо уртын дуу гэж юу гэдэг Монгол бүжиг юу юм? Үндэсний нөгөө хөгжмийн зэмсэг гэж юу юм? Энийг тоглоснаар бид нэр яах юм? Бүжиглэлд бол яах юм гэдэг. Бүх зүйлээс та хэдээс маань мэдэж авч байгаа их том үйлсийг бас ингээд Монгол улстад түгэн дэлгэрүүлж хийж байгаа та гурвтаас баярлалаа. За, баярлалаа. За. За тэгэхээр шүүгч Бямба гэж бас UBS-ийнхээ үндэсний шоугаар авахлагдаж явж байгаа. Тэгэхээр энэхүү шоуны тухай бас та дурдж өгөөч. Одоо ингээд эфирт гараад 3 дахь эфирээ үзэгчтэй хүргээе явж байна. Тэгэхээр таны хувьд ер нь нэвтрүүлгийг хэр үзэж байна? Үзэж байгаа. Тэгээд үнэхээр бас одоо дэлхийн хэмжээний шоу гэж би бол харж байгаа. Тэгээд маш олон орноос оролцогчд маань ирсэн. Үнэхээр авиастай яг авиасын ундраг болсон сайхан уран бүтээлчд ингээд оролцож байгаа. Тэгээд үзэгчд маань бас үзээрээ сонирхоороо тээ манай Монголын ирээдүй болсон хүүхэд залуучууд маань ямар их мундаг авиастай, ямар мундаг хөдөлмөрч болсныг бол би өөрөө ингээд сууж байхдаа харсан. Тэгээд үнэхээр одоо би бол бүгднгийн тэнцүүлчмээр л санагдаад байгаа шүү дээ. Ер нь шүүгч биш, зүгээр үзэгчээр л барыг сууж байгаа. Тэгээд ер нь бол гол үзэгчт маань үзэж байгаа та бүхэн юм шүү л гэж хэлмээр байна. Тэгээд та бүхэн бас энэхүү сайхан шоугаа үзээрэй. Маш олон сайхан уран бүтээлчд оролцож байгаа шүү гэж хэлмээр байна. Тэлгийнхоо оршуу, эс оршуу шоунд маань бол одоо нөгөө бүх театрчлсан урлаг байсан бол бүх төрлийн одоо авиас төрлийг хамруулах боломжтой болол цирк, хөгжим, дуу, бүжиг гэл бүх хүмүүс орж байгаа. Одоо яг нөгөө нэг таны мэрэгжил боёо нөгөө үндэсний маань хөгжмийг те яочонгоо тоглож гин, ятгаа тоглож гин. Өчигдөр гэхэд за тус шоугаар маань Солонгосоос ирж оролцож байгаа мэрэгжлийн ятгч хүртэл орж ийла. Тийм Монгол ятгч гэж юу юм? Солонгос ятгч юугаараа ялгаатай юм чинь тийм. Онцлогоодыг ингэж таниулсан бас ийм хөтөлбөр манд өчтөр гарсан баа. Тэгэхээр яалтчгүй хүүхдүүд манаас үндснийхээ өв соёл руу бас төлхөө ингэж орж хандаж сурдаг болсон байна гэдэг бас шавуугаас олж хараад байгаа шүү дээ. Үндсний өв соёлоос сурах нь одоо манай яг хорны залуучуудад бол их сурж байгаа нь яг мэдэгдэж байгаа. Жишээлбэл одоо нөхөв хамтлагч гэдэг юм уу те.
Тэгээд одоо уртын дуу нэг жижигхэн нэг хөөхт нь хөөрхөн морь үрц явж идэг штэ. Зүгээр яг би бусд орны хөөхтүүдтэй ингээд зүгээр яг жишгэд бол манайх бол хамаагүй их одоо өв соёлоо их сурж байгаа л да тий. Уртын дуугаа сурж байна тий. Морь хуураа сурж байна, ардын урлагаа сурж байна. Гэхдээ жишээлбэл Японд гэхэд бол тэр залуучууд нь бол юу ардын урлаг гэх юм бэ? Бараг цухтах нь бараг цухтан тэр плед юм шүү бараг цаашаа солонгос ч гэсэн яг тийм шүү ер нь бол гэтэл манайх бол хамаагүй харцсан гоор өөр үү бүр багаас нь одоо дадаж сурж байна бүжгөө урлаг гэх чинь тий 6 настай гэж бараг хөлхи авах гэх нэг юм амар гэнэд маш сурж байгаа тэрхлээр бидний хэд одоо бидний үеийнхэн бидний ахмад үеийнхэн бол одоо бидний үнэхээр сайн цэгтэн тулгаа дээрээс нь одоо бид нар авч явж байгаа шүү тийм учраас бид нэр бас нэг тийм ач гавьяанд бол байгаа болов уу гэж боддөг юм. Аа зүгээр бусд орныхан бол одоо үндэсний урлагаа бол үнэхээр хайцсан байдаг шүү дээ. Жишээлбэл Ази орнууд бол тэ. Тэгэхээр манай орн бол хамаагүй. Тийм. Ер нь бол гэхдээ бас одооний орчин үеийн залуучууд бас үндэсний урлагтайгаа холбож уран бүтээлүүд айгүй хийдэг болсон мэт шүү дээ. Одоо нөгөө бие биелгээ, сквал тэр одоо нөгөө битүүд дээрээ гоё уртын дуу энзэнзин тийм гоё морин хуур хөгжмүүдэ оруулдаг болсон билээ. Тэгэхээр ер нь бол ингээд баг багаар ингээд ойлгоол байгаа юм шиг санагдаж байгаа шүү дээ. Тийм одоо ардын дуун дээрээ хүртэл одоо модерн бүжгийн хүртэл ингээд дэглээд бүжгэлэх зэргээр ялцчул одоо өөрсдийнхөө нөгөө сонирхолд хөглөгдөөд үндэсний урлагаа шингээгээл ингээд явж байгаа нь харагдчихэд байна л да. Тийлгэх одоо энэ манай одоо ардын урлаг гэдэг зүйл маань зөвхөн нэг хүн ингээд одоо зөвхөн өөрийнхөө чиглэлийг ингээд гаргаад ирсэн биш тийм ээ. Олон зуун жилээр ингээд шигшигдээд бүр чанаржаад одоо бүр хамгийн дээд зэрэгтэй оргилдоо хүрээд одоо биднэрт ингээ өвлөгдөд ирсэн. Хамгийн сонгодог хин одоо хэлбэртэй шилжээд одоо ингээд ирсэн зүйлийг одоо энэ бол яалчгүй хаач очисон одоо альч улсын хүн байсан биднийг хараад бидний одоо энэ урлаг соёлын энэ зүйлийг хараад биширдэг өөрсдөө бас тий өөрсдөө бас ингээд ийм зүйл байхгүй гэдгийг бас боддог юм шиг байгаа. Бас би урд бас хятад бас ингээд очиод уртын дуудуулаад ингээд ихэд эсэ өөр Монголын ингээд уртын дуу ингээд сонсч ирсэн хүмүүс уртын дуу Монгол яг ингээд төв алхын чиглийн ингээд уртын дуу сонсохоор бас арай өөр юм шиг байна. Тэр хүмүүсийн анхаараа сонсож байгаа тэр үйлдэл гаргаж байгаа тийм эмоц гэдэг бол шал өөр. Бид нар бол одоо дэлхийд байгаа энэ одоо бас өөр нүүдэлчд бас байдаг. Тэрэн дундаас бүр цорын ганц хамгийн одоо оргилдэн хүрцэн соёл урлагаараа хамгийн оргилдэн хүрцэн юм нүүдэлчд юм а гэдгийг бас дэнд бас тавчранд бас хэлмээр энэ би бас бахархдаг энэ одоо бас монгол хүн болж төрснөрөө бас бахархах энэ одоо бас том зүйлүүдийн нэг нь бол яалтчгүй одоо манай монголын үндэсний урлаг ялангуяа тэр дундаа бас монголын үндэсний урлагийн их театр гэж би бас бодож бас дотороос бахархаж явдаг. За язгуур урлаг одоо манай үндэсний энэ монгол улсын маань ер нь энэ урлаг бол ингээд язгуур урлаг эхлээд тий язгуураасаа эхлээд тэгээ одоо бидний одоо энэ одоо үндэсний урлаг болоод тий дараа нь ингээд бүр хөгжөөд академик гэдэг ингээд ийм шат дараалалтаар хөгжиж байгаа. Тэгээд ер нь ал одоо би нэг өөр юм ярих гэж байсан. Саяхан нэг би юм уншсан хгүй тэгсэн чинь одоо нөгөө зөвнөлч нөгөө Ванга Альберт Вангагийн зөвнөлөөр Монгол хүн төрөл одоо Чингисийн Монгол дэлхийг эзлэнэ гэж нэг бичсэн байт юм лээ. Тэгээ тэр бол яагаад би бодсон чинь бид нар бол одоо соёл урлагаараа одоо өнөөдөр хүү хамтлаг маань дэлхийд гарсан мэн штэ тий. Тэрэн шиг соёл урлагаараа Монгол бол дэлхийд бас ингээд цойлох нэ гэж бодож байгаа штэ. Заавал нөгөө дэлхийг эзлэнэ гэхлээр хүн амын бүтнэр улсын нэгдсэн муухай тий өөр өнцгөр биш юм чинь соёл урлагаараа бид нэр дэлхийг эзлэх ер нь ал төгцөн бэ шүү. Их гой зүйлээс олж харж бас ярьлаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр нэвтрүүлэг маань бас тун удахгүй өндөрлөх төгч байна. Тэгэхээр үйл цагийн нээлтийн тохиолдлын талаар дөрвөл ахиныг мэдээлэл сах үзэгчтэй хүргэе. Хизээ болох уу? Ямар ямар уран бүтээлчд оролцох уу? Тасалбар хаанаас авах уу зэрэг. За одоо үйл цагийн нээлтийн тохиолдлонд байна. Монгол Улсын Үндэсний Урлагийн Их Театр бүрэн бүрэлдэхүүн нэрээ. За одоо Монгол Төрийн Үндэсний Хөгжмийн Их Найрал, Сэвжидийн Нэрэмжит Бүжгийн Чуулга, Норбанцдын Нэрэмжит Дуу Албаны Хамт Олон гэд бүрэн бүрэлдэхүүнээр одоо нийт одоо тайзны ажилчид одоо тийм үлдэрлэгийн хамт олон, гэрэл шоумын одоо хамт олон гэд нийт одоо 200 гаруй уран бүтээлчдийн одоо хөлс хөдлөмөр шингэсэн одоо тийм ээ энэ хүү сайхан том хэмжээний юм тоглолт болох нэ ингээд нийт
одоо үзэгчид Монголын хард түмнийг бас хөрөлдсөн гэж үзхийг бас өрж байна гэдэг тасалбарыг Ticket C-ийн болон Үндэсний урлагийн их театрын одоо билетинг каснаас авч үйлчлүүлэх юм боломжтой шүү. За нэм жилэхэд бол хамгийн одоо миний бодлоор амьд тоглолт болно. Дуучид, хөгжимчид, бүжигчид яг тэр тайзан дээр бол бүгд амьд хизээч тийм хөгжим одоо ийм юу тахгүй, бичлэг тахгүй амьд болно гэдгээрээ маш онцлогтой. Ер нь бол манай Үндэсний урлагийн их театр маань ер нь одоо тоглогдох тоглолт болгон дандаа амьд байдаг. Тэгэхээр тэр амьд тоглолт маань хүний сэтгэлд хүрэхээрээ хүний одоо нүдийг байсгах нь сэтгэлийн одоо тэр сайхан нарийн уцыг одоо чагцыг хөндөн гэдэг тий. Тэгэхээр үнэхээр одоо та манай тоглолтыг ирж үзснээрээ бол хизээч харамсахгүй бахархах, омогших одоо байгаа тэр одоо хүнээс авах ямар мэдрэмж гэдгийг тэр сайхан мэдрэмжүүдийг бол бүгднгийн авнаа. Тэгээ та бүхэн энэ сарын 10 сарын 27 28-нд 19 цагаас манай тоглолтыг ирж үзээрэй гэж хэлмээр байна. Ер нь бол энэ дэр нэмж хэлэхэд ер нь бол гол яг утга нь бол бүжгийн тоглолт шүү дээ тий. Бүжгийн тоглолт болно. Энэ дэр олон чулбарууд нэг дор тоглож байгаа нь бол энэ бол дахин давтагдчихгүй тоглолт болно. Тоглолтыг урьж яана л гэж хэлээ тий. За мөн үргэлжлээд нөгөө төрийн их найрлын манд тоглолт бас залгнаа гэдэг бас энэ дашруу дахин тоглохчих. За тий. Энэ жил бол төрийн их найрлын одоо хамт олонны маань одоо 60 жилийн яваа болж байгаа 60 жил байгуулагдсан. Ер нь бол төрийн их найрал хөгжим маань бол бүр дээр үед одоо Өвлийн хааны үед чинь үүсэлтэй гэдэг чинь одоо бусад орны одоо театр их найрал хөгжим бол тийм түүх байхгүй. Тэгэхэд манайх бол одоо бүр эртний түүхтэй. А сүүл орчин цагийн хөгжим, найрал хөгжим бий байгуулагдсанаас хойш 60 жил гэж үзээд байгаа. А тэрнээс өмнө бол манайх чинь асар их хөгжтэй арт юм шүү дээ. 512 хөгжим чинь суужсан гэж Өвлийн хааны үед. А тэрнээс бол тооцох юм бол одоо Замрог их тоолсон шүү дээ. Тэгээд орчин цагийн одоо найрал хөгжим үүсснээс хойш 60 жил яваа болж байгаа. Тэгээд одоо орчин цагийн найрал хөгжмийг үүсгэд одоо гол гавья байгуулсан хүмүүс бол мөрдөрж байгаа. Төрийнхөө хошоос ярхалт мөрдөрж байгаа. Шин хөгжмнүүдийг түүхээс нь сэтүүлж гаргаж ирсэн, нөгөө мартагдсан хөгжмөө сэргээсэн, одоо гандангийн бүрээвшгүүрүүдэд авчиж үндэсний найрал хөгжмтэйгээ холсон. Тэгжээш одоо энэ өнөөгийн их найрал хөгжим маань дэлхийд байхгүй тийм буурсалтай. Тийм өрөмч хөгжмийн зэмсэгтэй тийм оркестр бий болсон байгаа юм. Тэгээд одоо энэ жил 60 жилийн яваа болно. Одоо дараагийн тоглолт бол гоцл хөгжимчдийн тоглолт болно. Яг ойн гала концерт болно. Тэрний өмнө бас эрдэм шинжилгээний хурал болно. Одоо тийм үйл ажиллагаанууд зохион байгуулагдах төлөвлөгдсөн явж байгаа. За та гуравтаа маш их баярлалаа. Тэгээ бас энэ хөө тоглолтод нас өндрөөс өндөр амжилттай хүсье. Маш олон хүн үзэх байх гэдэг тэтгэлтэй байна. Баярлалаа. За баярлалаа. Мөн UBS телевизийн 30 жилийн ойд баярын мэндийг хүргэе. Нийт уран бүтээлч хамт олонд нь. За маш их баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манд кофе үе цайны нэвтрүүлэгт Үндэсний урлагийн их театрын хөгжимчин, соёлын төвийн ажилтан Жүрмөдөр, за бүжигчин соёлын төвийн ажилтаа Бямба болон уртын дуучин Бямба дорч нар манд хүрэлцэн ирж бас та бүхэндээ Үндэсний урлагийн их театрын өвөл цагийн нээлтийн тоглолт, за Монгол Угсаатан минь тоглолт 10 дугаар сарын 27-28-ны өдрүүдэд 19 цагт тус театрт болох нь гэдэг энэ хөө сайхан мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр үзэгч та бүхэн манд дэлгэцэн даавар гарч байгаа уцаар холбогдсон бас тоглолтын тухай мэдээллийг аваарэ. Тоглолтын тасалбар Ticket C-ийн менээр мөн зарагдаж байгаа юм. За мөн энэхүү тоглолтын мэдээллийг дахин авахыг хүсэл үзэгч та бүхэн маань өнөө орой гарах CityNews мэдээллийн хөтөлбөрийнхөө Entertainment мэдээнээс хүлээ авч үзэх боломжтой шүү гэдгийг дахин дуулгая. Ингээд Coffee with Chai нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Та Монгол хүн мөн л бол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр богдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас үндэсний хүн хэн байсан, хэн байгаагаа, хэн байх ёстой урван цаг үеэр мэдэрч чаддаг. Энэхүү урлаг үгүйгээр, хайлбаргүйгээр зүрхэн дойрог бүрдэг. Бидний түүх, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлагаа хүндлэн цэгнэж, өргөн бандуулцгаая. 2022 оны 10 сарын 27-28-нд 19 цагаас Үндэсний урлагийн их театрын тайлснаа. Монгол Угсаатан минь.